За шудраг журам даа. Та би өөрөө л мэдэрээ тэгээд хэнгэлж чад орооцтой байна гэж. Харин шудраг журам яалаач гэж бас тэг шиг бас яг үнэ. Тэг шудраг журам. Хамгийн сүүлийн хувилбар. Шудраг журам. Баярлалаа. Үе аваа. Йоо яава. Тэгсэн чи өгч штэ, өгч штэ гэдэг. Юу гэх. Мөнгө өгөөд явахад ойлгохтой хэлэхгүй. Би яг ч юм уу. Усан цэлээд ингээд авраад амираа түм түм гэж авчихсан. Харин тэр нь мартчихжээ. Тэрийг нөгөө нэг юм том юм. За яасан 150 мянган төгрөг хоцсон уу? Тэглээ. А? Тэглээ. Миний буйнаар. Яа, харин тэглээ. Миний буйнаар хоцсон уу? Ста буйнтай. За баярлалаа. Хоёул одоо 210 мянган төгрөг тоглох юм байна. Гэхдээ та бол ер нь анханасаа л C гэдэг хувилбарыг хийж явсан. Энэ хүмүүс бас хийж өгөөр бас хүмүүс бас буруугаар ойлгохгүй тийм ээ? Харин тийм ээ. Тий. Хоёулаа 50 50% авцсан. А үзэгчдээсээ дэмжлэг авцсан. Одоо хоёулаа допинг буюу уцаар явах хэрэгтэй байна. Яг үнэ. Зөө. Дараагийн асуултыг тэгвэл хоёулаа харах юм байна тий. 210 мянган төгрөг төлөө. Тэгэхээр дараагийн асуултыг өгөөч. Америк ТV-г нээсэн Колумб ямар үндэстэн бэ гэж. Хүүхдээс асууж идэггүй. Уцаар допинг. Энийг дараагийн юм нөх юм шиг. За авчаа. Намайг дөнгөс. Намайг загнаад та. Бөө. За. За цаг авч байгаарай. Хүүмэн. Ээж нэ ажихаа. Аа сайн байна. Америкнээсэн Колумб ямар үндэстэн бэ? Хэлж өгөөч. Америк ТV-гээ. Аха. Хариултууд нь юу вэ? Итали, Португал, Испани, Англи гэж байна. Итали, Португал. Цаг харж байгаа. Испани, Англи. Васко да Гама ч хаанах юм болов. Васко да Гама Америк бүч мэдгүй за. Хурлаараа 20 секунд гэсэн шүү. Аль нэг нь Итали, Португал, Испани, Англи. Итали, Португал, Испани, Англи. Португал уу Испани уу? За. За за. Цаг. Португал гэж авчдаг юм уу? Цаг болчихлоо доо. Хоёулаа нааш жоохон нааш хар. Буйнаг чи над руу хар. За. За хоёулаа уцаар ярьсан. Тийм үү? Тий. За тэгээ ярьсан. Тэгсэн чинь сая танаа хүү юу гэлээ? За ойлгомжгүй. Португал буюу Испани хоёрын нэг юм. Португал, Испани хоёрын аль нэг юм уу? Тэгжил. Та алийг авах гэдэг? Би харин бас энэ Португал буюу Испани лүү гэж бодож байна л да. Яхаараа Итали байж болдгүй. Испани шиг санаад байгаа. Яхаараа Итали байж болдгүй. Хөл энэ талаар ярьж байна. Яагаад Итали байж болдгүй? Ямар ч байсан энэ нэг юу хэл нь бол яг эднэрийн хэл байсан байхгүй юу? Та ярьж байсан. Үгүй нөгөө номон дээр уншсан зарим нэг юм Испанаар уншсан юм. Францууд байдаг шүү дээ нөгөө. Бурхан тэнгэр дээр залбирч байдаг. Тэд нар нэг иймэрхүү айлгатай байдаг. Гэхдээ яг алийг За таны хамгийн сүүлийн хувилбар. Хөл араа л тэнд удчихлаа. Итали. Мөнгө аваад гарч болно. Өөрөө л би. Би. За за. Итали штэ. Йоо. Яах вэ би? Яах вэ би? Наадаш. Энэ муухай ойлгохгүй шүү. Би таныг сая төгрөгийн төлөө хожихын төлөө явна гэж та голоос нь мөнгө аваад гарч штэ. Уучлаарай. Хоёулаа хамтарч яана гэж хожино гэсэн шүү дээ. Харин уучлаарай. Уучлаарай. Хамт пи уух гэж байгаа хүмүүсийнхаа өгөнд ороо. Яаж юм сая? Ингэхгүй шүү. Харин тийм ээ. За компьютер. Кофе уу? Сэрэг. Йоо сэрэг. Тэгье. Компьютер бид нар дараагийн асуулт хэлээч. Ойлонд нь одоо ямар ч хувилбар үлдээг вэ? Хар бух бол бухын балгас аль аймгийн нутагт байдаг вэ? Хөвсгөл, Булган, Сүхбаатар, Төв. Одоо чи хэдэн төгрөгийн төлөө хожиж явж байгаа вэ? 280 мянган төгрөгийн төлөө тоглож байгаа юм. Хариуцлага бол 280 авчих болно тий. 210 аваад. 210. Бас унтай. Яаж яад бол. Буйнагч сонстой. Хар бухын балгас гэдэг чинь юу? Хар бухын балгас. Секунд явж байгаа, цаг явж байгаа. Ястаа энэ мөнгө авъя. Баярлалаа. За хүмүүстээ Боловсрол сувг телевиз, Миний Монгол FM 102.5, Миний Монгол продакшны хамтын бүтээл Монголын сайтны нэвтрүүлгийн одоо ялагч. За ялагч юм да, тийм ээ? Ялагч одоо Буйнаагч тодорч байна. Буйнаагч маань 210 мянган төгрөг аваад шууд нэвтрүүлгийг орхихоор шийдсэн. Тэгээд 210 мянган төгрөгийг өглөө бидний өгч вэ? Нэвтрүүлгийн дөрөөс өгч вэ? Уг нь цаашаа тоглосон бол би таныг маш их дэмжиж ажиллах байлаа. Тэгээд юутай ч гэсэн цөмөрөө баяр хүргэе. Үзэгчдээ нэвтрүүлэг маань үгээр дуусч байна. Нэвтрүүлэгт оролцох боломж бол яг одоо телевиз үзэж байгаа хүн бүхэнд нээлттэй байгаа. Яг тэр бид нар 2 3 удаа ингээд яа гэхээр хүмүүс бас их бэлэн юм дуртай байт юм байна. Хүмүүс их баг цугларсан. Тэгээд одоо ингээд дараагийн нэвтрүүлэг дээр хэрэг юм бол Боловсрол сувг телевиз дээр ирээд бүртгүүлээд нэвтрүүлэгт оролцох боломжтой гэдгийг та бүхэндээ уламжилж байна.